Сайн байцгаана уу хүн төзөгчдөө. Өнөөдөр манай дефакто нэвтрүүлгийн зочноор Монгол улсын их хурлын гишүүн, Монгол улсын засгийн газрын гишүүн, Монгол улсын сайд, засгийн газрын хэрэг эрхлэх газрын дарга Ноён Баярцагт оролцож байна. За сайн байна уу та? Сайн сайн байна уу? Та бүхэн хоёр дахь удаа дефактогоор ярилцаж байгаа. Нэгэд 2-3 жил болчихлоо. Энэ хугацаанд улс орны амьдралд ч гэсэн сонин сонин өөрчлөлт болж байна. Бид бага багаар урагшаагаа явж байна, нийгэм хөгжиж байна. Тэрний хэмжээгээр бас янз бүрийн хэл яриач их гарч байна. Ялангуяа сая сонгуул одоо ер нь 2-3 сарын өмнөөс эхлээд энэ офшор данстай хүмүүс олон байсан, тэр хүмүүс 40-д хүмүүсийн нэрс гарсан. Анх офшор гэдэг зэрэг зөвхөн баяр цогтл байдаг гэж ойлгоод яваад байсан. Одоо энэ 40-д хүмүүстэй болсон юм байна. Тэгээд таныг тэр одоо $1,000,000 байсныг хэлээгүү, $1,000,000 анзаардгүй өнгөрдөг хүн байна гэж байсан. Тэгээд түүнээс хойш одоо тэгээд нөгөө $1,000,000 юу болсон бэ? Ер нь бол би нэлээ олон тайлбарласан л да. Тэгээд мэдээж бас хүмүүс ингэдэг өмнө 13 онд нэг яригадаа сая гинт дахиж гарч ирээд энэ ер нь юу болов аа гэд эргэлзэж тэнглэж байгаа тодруулах хүсэлтэй юм хүмүүс байгаад байна л та. Ер нь офшор гэдэг талаар бол бүгдээ тодорхой хэмжээний ойлголттой байх тийм эргийн гадна эсвэл далаа дээр тэгээ шор гэхэр чинь эрг оншор гэх юм бол далайн эрг дээр гэд. Ер нь бол жижиг жижиг арлын улсууд бол өөрийн гэсэн орлогогүй маш цөөхөн үнэтэй байдаг учраас ерөнхийдөө өөрийнхөө бүхэлбүтэн одоо улсыг арлыг тэр чигээр нь татваргүй бүс болгож тэр утгаараа бол өөрийнхөө улс руу хөрөнгө оруулалт татдаг. Голдуу гадаадад бизнес хийж байгаа улсууд бол давхар татвар төлөхгүй байхын тулд офшор бүст оч бүртгүүлдэг ийм тогтолцоотой байсан. Тэгээ энэ бол энгийн бизнес байдгал зүйл. Тэгээд ер нь бол Монгол улсад орж иж байгаа нийт гадаадын хөрөнгө оруулалтын 70% нь офшор бүст үйлчлэгээ авсан компаниудаас орж ирж байна. Одоо бидний хамгийн урдаа байдаг оюутлах компани гэхэд бол офшор бүст бүртгэлтэй 34% нь бол Монгол улсын засгийн газар эзэмшиж байгаа гэх мэтлэн. Ийм энгийн юм бол тэгээд ягаад одоо 2013 онд ингээд дэлхийн одоо бүх сонин дээр ингээд миний зураг гараад энэ зүйл явагдсан юм бэ гэдэг ингээд хүмүүс сонирхчих юм байна. Дэлхий дээр 90 сурвалжлах сэтгүүл зүүн байгууллага гэдэг олон улсын консорциум. Тэгээ энэ байгууллага бол олон орны сэтгүүлчдийн нэгтгэж гисэн. Ер нь бол анхны гол зорилго нь бол энэ алан ядагчдын мөнгө тийм ээ. Хар тамхины мөнгө ер нь хаана байгаад байна, урсгал нь яаж ийн гэсэн ийм мэдээлэл цуглуулах зорилгоор бол офшор бүст үйлчлэгээ үзүүлдэг компаниудын материалыг одоо ямар нэгэн аргаар олж аваад тэгээд хийлж гаргасан юм билээ л. Тэгээд Хонконг, Сингапурт бүртгэлтэй компаниудыг гаргахад бол миний бүртгүүлсэн байсан компани гарч ирсэн. Тэгээд тухайн үед нь бол би нөхцөл байдлыг яг Америкт байж байгаа таарад тэр хүмүүстэй бас ярилцлаханд орсон. Тэр олон улсын 90 сурвалжлах сэтгүүл зүйн байгууллагын ерөнхийлөгч, дэд ерөнхийлөгч хоёртой. Тэгээд би бол байгаа байдлыг хэлсэн. Би бол ингээд 2008 оны сонгуулийн өмнө офшор компани байгуулсан. Тэгээд тэрний гол зорилго бол хейжингийг сонирхолтой байсан. Өөрөөр хэлбэл нээс нөхтийнхөө одоо мөнгөө сүлүүлээд тодорхой хэмжээний хедж фонд үүсгээд тэгээд хувьцаа худалдаж аваад тэрнгөрөө бизнес хийх нэг санхүүгийн үйлчлэг үзүүлэх юм л бодож исэн. Дараа нь 2008 оны сонгуулийн дараа бол сангийн сайд болсон. Тийм учраас энэ бизнес бол эрхлэх болцоог болсон нэг талаас. Нөгөө талаас 2008-9 онд бол дэлхийн нийт хамрс эдийн засгийн хямрал ус хүмүүс бол бэлэн мөнгөгүй болсон. Тэгээд надад мөнгө өгсөн байсан найзуудын бүгд бол мөнгөө татчихсан. Тэгээд 2009 оны 1 сар гэхэд бол ерөөс тэр компанид ансан дэр нь $30,000 үлдсэн. Тэгээд одоо X тайлан гаргадаг компани шиг ингээд үлдчихсэн. Тухайн үедээ бас хаачих гэсэн бодол байсан. Тэгэхэд офшор компани бүртгүүлэхэд ер нь 30 минут болдог. Хаахад бол 6-аас 1 жилийн хугацаа, 6 сараас 1 жилийн хугацаа болд юм байна л. Яг тэгвэл тэр офшор зоонд байгаа сонин дээр нь зарлалын тавиал тэгээд энд одоо холбогдлолтой хүн байна уу, өөр орлого байна уу гэх мэтлэн зүгддэг юм бэл. Тэгээ тэрэндээ бол ерөнхийдөө
удах юм байна. Тэгээд чих завгүй байсан. Тэгээд заа ингээ дараа нь гайгүй завтаа хөдөө хаачий гэдэг ингээ орчихсон. Тэгээд асуудал бол 2008 оноос 2012 он та Монгол улсын засгийн газрын гишүүн байсан тийм ээ. Тийм. Сангийн сайд байсан 8 оноос. Тэрнээс өмнө мөнгө бий болсон байна гэж. Тэгээд тэр нөгөө шилэн өөрсдийнхөө тайлан хүн амын орлогынхаа татвар тайлан гаргах юм ч одоо хийж хэлсэн байлээ. 2007 оноос эхэлсэн. Тэгэхээр 2007 оныхон тайланд та энийг оруулаагүй гэж байгаа тийм ээ. Тийм, ер нь бол 2007 онд ер нь их нарийн сүлд нарийнчлалт бол бүх компанийн нэрийг бол ерөнхийдөө бичдэггүй байсан. Ер нь орлого зарлагуудаа бичээд голлох компаниудаа бичээд ингэ явчихдаг ус. Тэгээд энтэй холбоотуулаад 1-р, 2-р ер нь X тайлан гаргаж ирсэн учраас орлогыг нь бол оруулаа бичсэн. Орлого зарлагаа. Тэгээд ийм зүйл босолтой. Яг л тэр чинь 2 сарын 15-наар ерөнхийдөө нөгөө тайлгаа гаргадаг. Тэгэхэд бол тэр компани ямар ч орлогогүй байгаад исэн учраас ингээд ийм зүйл болсон. Тэгээд хамгийн гол юм бол ерөөсөө компани байгуулах юм уу, компаниар үйл ажиллагаа явуулах бол ямар нэгэн буруу биш. Миний хамгийн гол буруу бол хөрөнгө оруулагын мэдүүлэг дээр энэ компанийн нэрийг дурдаагүй л одоо хамгийн гол асуудал байгаа юм. Тэгээд мэдээж хэрэг ингээд хөрөнгө оруулагын мэдүүлэг дээр зөрчил гаргадаг улсын хурлын гишүүд, засгийн газрын гишүүд өндөр албан шүү байдаг л та. Тэгээд тэр хүмүүсийг бол та энийгээ залруулах гэж хэлээд ингээд залруулдаг. Тэгээд тодорхой хэмжээний хариуцлага бас хүлээлгдэг. Тэгээд энэ дээр бол одоо хамгийн дээд хариуцлага нь бол цалингийн 20%-аар 3-6 сарын хугацаар бууруулах гэдэг ийм арга хэмжээ байдаг. Тэгээд миний хувьд бол би бас тухайн үед их хурлын дарга их холтод хэлсэн. Миний хувьд бол энэ шийтгэл багтана. Яг тэгвэл би бас 1-р олон удаа өндөр албан тушаал ашигласан. 2-р би энэ сэтгүүлчдийн байгууллагад очиод ярилцлага өгсөн. Тэгээ ярилцлаган дээрээч гэсэн би бол энэ албан тушаалаасаа бол одоо сайн дураар огцорноо. Яг тэгвэл би хөрөнгө оруулагын мэдүүлэг дээр бичих ёстой байсан. Тэр бол миний одоо 100% бол алдаамсан. Ер нь бол энэ компанийг анханасаа ашиглаагүй юм чинь ерөөсөй байгуулах хэрэггүй байж дээ. Тэгээ тухайн үед бол бас манай ээж аваар хоёлоо жоохон өвдсөн байсан. Тэгээд ийм зүйлүүд л болсон. Тэгээд тэрний дараа бол зөндөө юм бас л тоо. Ёс зүйн хороогоор орсон. Усыг хурлаар намайг авч хилцсэн. Тэгээд би албан тушаалаа бол өгсөн. Тэрний дараа бол би нэгэнт ингэж албан тушаал өгсөний дараа бол компани хаалгыг гэдэг асуудал ярьсан. Тэгээд компани бол тодорхой хугацаанд дараа хаагдсан. Дээрээс нь 2013 оны 6 сард ерөнхийдөө чинь сонгуулийн үеэр эргүү эрг үүсгэсэн. Тэгээд шалгасан. Тэгээд 9 сар шалгаад энэ бол эргүү эргээ одоо бүрдэлгүй байхгүй наа гэсэн ийм байдлаар бол асуудал яригадаа дуус. Ингээд дараа нь 2014 онд шинэ засгийн газар байгуулагдах тул бол одоо ямар ч асуудалгүй юм чи ингээд засгийн газрын гишүүн болсон. Тухайн үед ч гэсэн гишүүд бас асуусан. Тэгээд ийм байдалтай байгаа гэдгийг хэлсэн. Гэтэл сая 5 сар дахиад бөмбөж игнэн боллоо шүү дээ. Тэр үед бол тэр олон улсын 90 сүр сэтгүүл зүүн байгуулга бол Панам бүртгэлтэй компани бас материалуудыг татаж гаргаад олон нийтэд ил болгосон. Тэр үедээ бол нэг өмнөх холбоотой зүйлүүдээ бол бас ингээд нийлүүлээ цацсан. Тэгээ нийлүүлээ цацхтаа бол ямар нэгэн одоо апдейт шинчилэл хийгээгүй. Яг өмнөх байсан юм ал цацсан учраас одоо миний нэр хийхээр компани хаагдаг гэж гарч ирээд 1-р, 2-р бас одоо улс төрийн хавтгаалгаар над руу дайрсан бас нэг шилтгэн бол нэг хүн 7 нэг бүдэрхээр 7 бүдэрнэ гэдэг шиг Улаанбаатар, Монголиа, тэгээд тасалтай бай China гэдэг ингээд хайган дээр нь байна. Тэр чинь одоо хүртэл байна гэдэг ийм асуудал нэр байжсан яг шиг. Тийм. Тэгээд би бол 2013 онд яг энэ асуудал яригдах үед нь бол тэр үйлчлэгээ үзүүлсэн компанид бол хандсан. Тэр компанийн зүгээс бол та нар бол ингээд China гэдэг өөрсдөө ингээд нэмээ өвчсөн байна. Тэрнээс чинь болоод бол энэ асуудал болж байна гэсэн. Тэр хүмүүс бол агуулчлаараа бидний буруу болсон байна. Ингээд China гэдэг нь бол хасцсан. Тэгээд одоо Улаанбаатар, Монголиа гэдгээр байгаа гэдэг. Энийг 1-р цасц. 2-р нь бол тодорхой хугацааны дараа буюу 2013 оны 7 сард компани бол хаацсан. Тэгээд due diligence-ийн явсаар байгаад 2014 оны 11 сард надад сертификат нэрсэн баггүй. Одоо dissolution боллоо гэсэн. Тэгээд бүх юм дууссан байна гэсэн чинь ингээд саяны Панамын тэн дээр бол бас нэг 40-д хүн Монгол хүн байна тийм ээ. Ер нь бол бизнес эрхэлж байгаа олон монгол хүн байгаа. Зүгээр яг улс төрийн албан тушаалтнуудтай холбоотой байж магадгүй гэсэн 40-д хүний асуудлыг бол ярьсэлт. Тэгээ тэрэндээ холбоотой бол бас нөгөө ерөнхийлөгч чад ингээ дахиад энэ хэл ам боллоо. Чиний
компани чинь хаагдаг уу гэдэг юм. Чи бол нийт төвшөд хэрэггүй баха. Ер нь бол хариуцлах хүлээх хэрэгтэй гэдэг нь. Аа мөн манай намын дараа инк холд бол чамаг ер нь нийт төвшүүлэхгүй гэсэн ийм байр суурьд гарсаа би бүгдэнд нь тайлбарлсан. Би өмнө нь бол энэнийхээ төлөө зөв зөв хариуцлах бол хүлээсэн 2013 онд. Эргүү эрэг үсгэж шалгуулчихсан. Тэгээ бүх юм нь бол ингээд дууссан. А тэгтээ энэ олон улсын байгууллагын сэтгүүлчдийн байгууллагын вэбсайтн дээр л байгаа мэдээлэл шинжлэгдээгүүтэй холбоотой. Ингээд та бүхэн бол ингээд буруу мэдээлэл аваад байр суурь илэрхийлж байна. Тийм учраас энийгээ бол ингээд зөв байдлаар байр суурийг ойлгох хэрэгтэй. Би бол бүх бичиг баримтнд байгаа. Тэрийгээ бас өнөөдрийн зүйл би юм бараг авчирдаг байж гэж зүгээр дотор бодож байна. Намаг болохоор хүмүүс нөгөө ийглийн алтан шагагийн үнэн хэл гэдэг нэвтрүүлэг дээр тэр бүх баримтчгийг авчичээд үзүүлчих гэж хилээд исэн л да. Ийм л зүйл болсон баг. Тэгэхээр за ийм юм болсон байна. Тэгээд та тайлбарлаад одоо ингээд их хурлд ор. Гэтэ өнөөдөр бид нэг сонгуультай холбоотой ямар нэг юм ярихгүй таны ажил хинбэ гэдэг юу хийсэн тухай ярьж байгаа учраас. Тэгэхээр за танай аав ээж бол боломжтой хүмүүс байсан. Орлоготой. Та энэ улс төрд ажиллаж байхдаа ч гэсэн ард талчин аав ээж орлоготой. Тодорхой орлого та тэрийг өөрөө их хурл дээр ч гэсэн нэг өөрөө хэлж ирсэн би санаж. Тэгээд баахан ийм хэл ам бол. Тэгээд та яагаад ингэж улс төртөө байгаад ингэж ахаад улс төрд орох гэдэг ингэ яваад байгаа. Ер нь цаад шалтгаан нь энэ хэл ам одоо ингэж хэцүү биш байна уу? Ер нь бол хэцүү. Гэхдээ би бас нэг зүйлийг боддгийг ер нь их шүүмжлүүлэн гэдэг чинь бол шүүмжлүүлж хим хийж ийн гэсэн үг шүү дээ. Хэрвээ чи юу ч хийдгүй байсан бол за тийм лог. Хин чамаг шүүмжлэхгүй эсвэл хин чамаг магтахгүй нэг лог. А хоёрдугаарт нь шилжилт хийж байгаа улс оронд бол тодорхой улс төрчид бол өөрсдөө риск үрээд эрсдэл гаргаад тодорхой шийдлүүдийг гаргах хэрэгтэй. Тухайн үед хүн таалагдахгүй хэцүү байсан ч гэсэн тэрийг хийх ёстой байхгүй. А тэгжээж энэ улс орон бол уршаа юм. Одоо 90-ийн оны одоо ихэнх үед бол арчлын одоо гол гол эцэг гэж ярихад партизануудын үүргээ бол гүйцэтгсэн гэж би үзэж байна. Одоо бидний үеийнхэн бол энэ ачааны хүндийг үүрээд Монгол орны энэ шилжилтийн эдийн засгаас бол гарах хэрэгтэй. Аа тэгээд одоо югдгийн юм банах бол баг орлоготой орноос дундаж орлоготой орно болчлоо. Цаашаа бол бид нар маш богино хугацаанд дундаж орлоготой орноос өндөр орлоготой орон болох болцоо бол байгаа. Энийн төлөө бид нар бас тухайн үеийнхэн нийгэмд юм уу хүмүүс тухайн үедээ таалагдахгүй ийм шийдвэрүүд гаргана шүү дээ. А тэрийг одоо ингээд миний нэр сэвт чинь эсвэл миний нэр хүнд унт чинь гэдэг хүн хийхгүй байх юм бол энэ зүйлүүд хоошо тавигдаал. Би бол ерөнхийдөө энэ зүйлийг ахад хоёр зүйлийг жишээ болгож ярьдаг. Өөр төр тохиолц. Одоо энэ ортлын урдлын бунхан нүүлгэх тийм ээ. Скватерч явсан шарлыг чанарлж, алтуулгад байршуулах, самбуугаан шарлыг байршуулах. Аа тэгээд ордны өмнө бол Чингис хааны хөшөө байгуулах, самбуугаан хөшөөг байгуулах, Батмунхгүй хөшөө байгуулах гэдэг. Энэ бүхт бол бас их амар байгаг. Зөндөө хилэмтэй байсан. Тэгэхээр хэн нэгэн хүний хийх ёстой шүү дээ гэж үзэжсэн. Дээрээс нь 2009 онд оюутлын гэрээ хийгдэж явах үед бол бас л нийгэм хоёр хуваагдал зөв буруу хуулийн хувьд бол Монголд ашигтай ашиггүй боллоо гэж ярьжсэн. Тэгээ энийг бол зөв зүйтэй яг хуулийн нийцүүлэл хийсэн. Гэхдээ энэнийхээ төлөө бол бараг 4-5 жил одоо муу сайнаар бол хилэгдсэн. Тэгээ өнөөдөр ингээд 7 жилийн дараа гүний уурхаа ашиглалтанд ороод ирэх үед бол хүмүүс одоо оюутлын тухай ярих болсон шүү дээ. Оюутлогоо бол үнэхээр одоо Монголын эдийн засгийн хамгийн одоо гол хөдөлгөөш хүчнүүдийн нэгдмээ том дэлхийн том төсөл боллоо. Энэ үнэхээр одоо Монголд үйлдвэрлэж байгаа 10 төгрөг зүтмийн нэгийг оруулж ирж байна гэд. Ийм эрсдэлтэй шийдвэрүүдийг бид нэр 7 жилийн өмнө гаргаагүй бол өнөөдөр бид нар бас л бах байдгаараа сууж байгаа. Тэгэхээр ийм эрсдлийг улс төрт орсон хүн бол гомдол ярихгүйгээр ер нь бол эр хүний хилдгэр гоншихгүйгээр урагшаа явах. Урагшаа явах хэрэгтэй. Хийгэл явах хэрэгтэй. Оюу толгой гэснээс 34% одоо стратегийн хөрөнгө оруулалт бид тооцноо. Стратегийн орд газрынхаа 34% бид ямар ч гэсэн эзэмшнэ гэдэг шийдвэр гарсан. Энэ бүх шийдвэрийн үр дүнд уг нь бол 100% өөрсдөө рэн даалгаад хийлгээд хянаад ашгаа аваа сууж байхад орон дээр ийм шийдвэр гаргасан. А хүмүүс болохоор зэрэг бид зардлаа тэхгүйгээр хэн чадахгүй байна гэж одоо болтол ярьдаг. Тэгэхээр та энийг ер нь энэний тэр агуулгыг одоо юу гэж бодож өнөөдрийн өндөрлөгөөс харахад ер нь яг хөө ер нь бид нар бол улс төрчид шийдвэр гаргахтаа бол яг хуулийн өрөндөл гаргана. Тэгэхээр 2006 оны ашиг тэмэлтмүлийн хуулиар бол маш тодорхой бичсэн байгаа хөөхгүй. Хэрвээ хувийн хвшил өөрийнхөө одоо хөрөнгөөр хайгуул хийгээд тэр нь стратегийн орд болох юм бол
төр бол 34% хүртэл хувийг эзэмшиж болно. Хэрвээ төр өөрийнхөө хөрөнгөөр хайгуул хийгээд олцсон бол 51% хүртэлхийн эзэмшнэ гэдэг ингээд заачсан нэгдүгээрт. Хоёрдугаарт энэ оюутгын гэрээний асуудлыг бол өмнө нь хоёр чуда улсын хурлд өргөн барьсан. Хоёр дахь удаагийнх нь хилцүүлгэн дээр нь бол 57% тогтоол гэж тогтоол гаргасан. Тэрэн дээр бүр маш тодорхой заасан. 34% нь эзэмш. Цаашдаа 51% хүргэх асуудлыг хөрөнгө оруулагч талтай хилцээр хий гэсэн тийм заалт таахгүй. Тэгээ энэ хууль улсын хурлын тогтоолыг барьж л хилцээр хийсэн. Тэгээд 34% нь бол авсан. Цаашдаа бол бид нар 30 жилийн дараа 51 болох асуудлыг нь ярина. Энэ бол 70-100 жилийн том төсөл байгаа. Тэгээд энэ асуудлууд нь бол нээлттэй. Зөвхөн эдийн засгийн талаас нь аваад үзэх юм бол аливаа улс орон бол ашигмалтанлаа ашиглуулад татвар аваад дээрэс нь ориолтын аваад явах нь бол хамаагүй л ашигтай ийм нөхцөл үүсвэл өөрсдөө дээр бизнес ямар нэг эрсдэл үүлэхгүй ийм төсөл болдог л. Тэгэхээр энэ талаас нь бид нар бол ажиллах боломж бол хуульчин хувьд бол байгаагүй. Ийм нөхцөл байсан. Тэгээд дараа нь олон улсын валютын дэлхийн банк ерөн судлаачдад бол энэ оюутгын гэрээг үзээд яг энэ хуулийн орчин нөхцөлд бол хамгийн сайн хэрэгцсэн гэрээ байна л гэж үздэг. Одоо хүртэл гэж үзэж байгаа тийм. Ямар ч гэсэн оюут толгой бол өнөөдөр эдийн засгийн хамгийн томоохон тоглогч нарын нэг болж байна. Ялангуяа өнөөдөр гадаадын хөрөнгө оруулалт бол уурхайд байсан хөрөнгө оруулалт үндсэндээ гарчлаа. Нөгөө энэ оюут толгой бол ямар маргааш нь трактор ачаа явах юм биш тэр чинь тэгээ юм аа хийгээд л уран цаашаа явж таарна. За энэ бол тэгээд өөрөө түүхнийг мэдээж харуулаад явж байгаа. Зүгээр та ингэж ярьж штэ. Би өөртөө ингээ хэцүү хил ам надад хэцүү байна гэдээ орхихтой биш. Ийм хэцүү үед харин ч бид өөрсдийн хийх ёстой юм хийх ёстой гэж. Монгол улсын өнөөдөр яг ардчил 25 жилийн дараа ингээ харахаар 26 жилийн дараа. Өнөөдөр бидний дутуу байгаа зүйл бол засаглалын чанартай холбоотой байна. Засаглалын нийтийн засаглалын чанар дээр юу харагдаад байна гэхээр энэ нийтийн институт чинь яг бүх нийт яг айлхан ажиллахгүйгээр тэр одоо exclusive inclusive гэж ярьдаг шүү дээ. Тэгэхээр одоо та бүхэн одоо чинь сай хуйла сонгуулийн хуулийг нэг 50-аад хонгийн өмнө өөрчилж 40-аад хонгийн өмнө өөрчлөлөө. За тэр шилэн насны хууль гэдэг чинь та улс төрийн намуудад нэг хамааралдахгүй болтой юм. Хатя тэр улс төрийн намууд чинь төрийн бүх эрхийг авдаг ганц институт байдаг. За авилгалын индексээр Монгол улс жоохон хойшоо яваад байна. Тэ энэ бүхний чинь яаж хаанаас нь эхэлж идэв гэж та бид одоо бодож байгаа юм бэ? Та энэ ажлыг энэ олон жил хамгийн бага хамгийн залуу их хурлын гишүүн байлаа. 4 удаа Монгол улсын сайдын ажил хийлээ. 4 удаа улсын их хурл хамгийн сонгогдсон 5 хүний нэг. Гэхдээ хаанаас эхэлмээр юм бэ? Энэ чинь хүмүүсийн та ингээ харалтай хүмүүсийн эдийн засгийн орлогын зөрөө болон нэмэгдээд байна. 20% нь ядуу байна. Бас 20-р% нь ядуу орлогод ойрхон байна гэж статистикийн тоо гараад байна. Хаанаас эхэлмээр байгаа вэ? Ер нь бол Монгол улсын энэ 25 жилийн хөгжлийг харахад өнгөрсөн жил бид нар анхны чөлөө сонгууль хийсэн 25 жилийн өгөө тэмдэглэлээ. Ирэх жилийн 1 сард бол бид нар өнцөө үйл баталсныхаа 25 жилийн өгөө тэмдэглэнэ. Тэгэхээр энэ 25 жилийн хооронд гаргасан амжилт бол өөрөө чамлахааргүй өндөр амжилт байга юм. Одоо бол бид нар зах зээлийн нийгэмд шилжчихсэн тийм. Ямар ч байсан арчсан одоо чөлөө сонгууль явуулж чаддаг болсон. Хувийн өмчийг хүндэтгдэг болсон шүтэн бишрэх хэрэгчлөөтэй баг орлоготой орноос дундаж орлоготой орнд шилжсэн гэдэг амжилтын талаар ярих юм бол зөндөө зүйл бий. Тэгэхээр хүсчээсэн богино хугацаанд одоо өндөр орлоготой улс болох тий авилгалаас ангид улс болох гэдэг юм уу эсвэл хүмүүсийн орлогын одоо хуваарлалт харьцангуй тэгш байх тий чинэлэг дундаж давхаргыг бий болох энэ болцоо нөхцөлд хүсчээсэн хэмжээнд байж чадсангүүтэй гэдэг шүүмжлэл бол байнга гардаг. Тэгэхээр одоо бид нар ингээд анализ хийгээд үүсэх хэрэгтэй. Яг юунаас болоод бид нар энэ олон одоо гацаа шийдлийг гаргаж чадахгүй байна гэдэг. Тэгэхээр энэ нь бол явж явж өмнө нь бол бид нар тогтолцоо, гадны хөрөнгө оруулалт, Монгол улсын нэр хүнд те мөнгө татах чадвар гэдэг ингээд олон зүйлээс хамаарч исэн бол энэ бүх зүйлийг бид нар давцсан. Одоо бол Монгол хөнгөлтөө зээл өгч юм, тусламж өгч юм, арилжааны зээл авч уулж юм, бонд босгож уулж юм, тийм ээ. За одоо бол би юу гэж харж байгаа вэ гэхээр эргээд энэ эдийн засгийн өсөлтийг хязгаарлаж байгаа хүчин зүйл маань бол улс төрчдийн одоо хүсэл зориг улс төрийн үйл ажиллагаа явж байгаа тоглоомны дүрмтэй холбоотой байна л гэж харж байгаа.
Тэгээд үнэхээр энийг зүү зүүтэй болгоё. Богино хугацаанд их ойлгомжтой тоглоомын дүрмтэй болгоё гэвэл үнцгийн үеийн өөрчлөлтийн асуудал байна. Тийм учраас би эрх парламентын үндсэн ажил бол үнцгийн үеийн өөрчлөлт гэж ингэж ойлгож байгаа. Ер нь судалгаагаар аваад үзэхэд гэсэн манайх 4 удаа үнцгийн үеилтэй байсан. Үнцгийн үеийн дундаж нас бол өөрөө 23 жил байгаа. Яг тэгвэл бид дандаа шинчилж ийсэн. А ер нь улс орнууд бол үнцгийн үеийнхээ өөрчлөлтийг тодорхой хугацаанд бол шинчилсэн найруулгад хийдэг юм уу? Нэмэлт өөрчлөлт хийдэг юм уу? Янз бүрийн аргаар үзэж шít. Юуны төрөнд үндсэн хууль дотор өөрчлөлт хийсэн өнөөдрийн таны төвшнгөөс туршлагаас харахад энэ олон жилийн их хурлын гишүүн байсан хүний хувьд за энийг л заавал ингэх юм а гэсэн тийм залтууд юу байна? Ер нь бол энэ өнгөрсөн 4 жилд тав санаж байгаа 2012 онд сонгуульд орсон бараг бүх нам үндсэн хуулиндаа өөрчлөлт хийнэ гэсэн тийм зорилтыг бол улс төрийн төвшөндө тавьсан шít. А тэгээд 12 оны парламентын сонгуулийн дараагаар бол шинэ их улсын их хурлын засгийн газар байгуулагдсан. Энд дэр үл хэвтэй ажилласан. А улсын их хурлын дэд дараа гаргахлуулсан ер нь үндсүүлэндээ өөрчлөлтийн зөв юм уу буруу юм уу гэсэн судалгаа гаргасан. Тэгээд үндсүүлэндээ өөрчлөлтийн зөв юм байна гэсэн жил хагасын тийм судалгааны дүн бол байна. Тэрний дараа улсын их хурлын даргаын захирамжаар 9 оны бүрэлдэхүүнтэй үндсүүлэнд өөрчлөлт нэмэлт өөрчлөлтийн ажлын хэсэг байгуулсан. Тэрэнд бол би өөрөө орж ажиллаж исэн. Манай улсын их хурлын гишүүн Батбаяраар ахлуулаад тэгээд үндсэн хуулийн бол нэмэлт өөрчлөлтийн төслийг бол боловсруулчихсан. Тэргээд тэр үтгэл улсын хурлд өргөн барьсан. Тэгээд харамсалтай нь энэ бол хилцэгдэггүй. А энэ хилцэг ерөөсөн үндсэн хуулинд хийх гол өөрчлөлт өөр юм гэхээр 1992 онд үндсэн хуулийг баталж хаад бид нар нөхцөлөд бодох хэв. Тэр үед бол бид нар яг социалист системтэй байсан. Тэгээд тэр үед бол ерөөсөн шилжилт хийгээл анхны чөлөөт сонгуул явуулаад жирмэн нь бол жил ахсын дараа л үнцгийн үеийг өөрчилсөн шүү дээ. Тэр үнцгийн үеийг баталж исэн бүрэлдэхүүн те тэр үеийн мэдлэг мэдээлэл бол харьцангуй нөхцөл байдал дээр бол их өөр байсан. Ийм үед бол үнцгийн үеийг батлагдсан. Тэгэхээр үнцгийн үеийг бол өөрөө бас олон юмны холимог болж батлагдсан. Яагаад гэвэл бид нар хуучин зөвлөлт тооцоолсон систем дээр суурилсан үнцгийн үеийн маань бол нэг арман германы эрх зүйдээр суурилсан социалист үнцгийн үеийг байсан. Тэгээд дээрэс нь бид нар бол Германы сайн төрчлөгүүдийг авсан. За мөн Англи Саксоны, Америкийн сайн төрчлөгүүдийг авсан. Тэгээд манай үндсэн хууль ерөнхийдөө бол олон сайн юмны цуглуулга болоод сонгодог тэр чанараасаа бол гаччихсан. Тэгээд манай бол хүчтэй ерөнхийлөгчтэй парламентын засгалтаа бүгд найрамдах улс гэдэг юм сонин англилд ордог ийм үндсэн хуультай болсон. Тэр нь өөрөө яг сонгодог утгаараа парламентын бүгд найрамдах улсад ерөнхий сайд нь бол хариуцлага хүлээгээд намын лидер байгаад бүх шийдлээ гаргаад ийм боломж бол боломжгүйгээр үндсэн хуулийг бид нэр хийчихсэн. За тэрний дараагаар бол энэ 25 жилийн хооронд бид 2000 онд өөрчлөсөн шүү дээ. 2000 онд өөрчлөлтэйсэн 7 өөрчлөлт бол тийшээ одоо тэмүүлсэн зөвхөн одоо процессын үйл ажиллагааг сайжруулсан тийм л 7 өөрчлөлт байсан. Тэрнээс концептуалны өргөн утгаар нь авсан тийм өөрчлөлт байж чадаагүй. Тэрийг сайхан ашиглаад их хурлын гишүүд чинь бүгдээрээ сайд болно гэдэг өгсөн. Өнөөдөр жин энэ улс орнч улс сэрж байгааг нэг суур шалтгаан бол хүн болгон сайд болох гэдэг дахиад. Парламентын бүгд найрамдах улсад бол засгийн газар нь парламентын сонгуулийг үр дүнгээр байгуулагдчих. А тэр нь бол өөрөө заавалчгүй одоо улсын их хурлын гишүүн байж сайд болох уу эсвэл зүгээр одоо парламентд сонгогдсон хүн сайд болох нь нээлттэй шүү дээ. А энэ бол хүүлттэйгээ холбоотой асуудал биш. Тэр бол нээлттэй асуудал. А дараагийн гол асуудал нь юу вэ гэхээр ерөнхийлөгчөө парламентаа сонгоод ерөнхийлөгч нь бол бэлэг тэмдгийн шинжтэй үүргийг гүйцэтгэхэд парламентийн спикер нь бол парламентын гишүүдтэй ижил эрхтэй байх энэ зохицуулалт тэгээд ерөнхий сайд дээр одоо ачааны хүндийг үүрдэг, бага өөрөө бүрдүүлдэг, хариуцлага өөрөө хүлээдэг энэ тогтолцоо руу орох юм бол үнэхээр одоо сонгодог парламентын тогтолцоо руу орох хэвээр. Энэ өөрөө асуудлыг маш их ойлгомжтой болгочих. Эсвэл хоёр танхимтай чивэл чил шиг нэг нь төлөөллийн танхимтай, нэг нь сенаторын танхимтай боيو. Хүлийн зөвшөөрөгдсөн тодорхой хүмүүс одоо чивэл 25, 27 хүнтэй ч юм уу нэг танхимтай. Ерөнхийлөгчийн албан тушаал байхгүйгээр а ерөнхий сайд нь өөрөө ерөнхийлөгч гэдэг нэртэйгээр засгийн газар аваа явдаг. Тим тогтолцоо нь биш. Тийм, ерөнхийдөө бол сонгодог тогтолцоор авах юм бол ерөнхийлөгчийн бүгд найрамдах улс, парламентийн бүгд найрамдах улс гэдэг ийм тогтолцоо. Тэгээ манайх бол 92 онд авсан тогтолцоо бол энэ жижиг улсын хувьд бол хоёр улсын том улсын дунд байгаагийн хувьд бол ерөнхийлөгчийн бүгд найрамдах улсын тогтолцоог хүлээж авах нь бол эрсдэлтэй юм аа. Тийм учраас хамтын шийдвэр гаргадаг парламентийн бүгд найрамдах улсын тогтолцоог авах нь зүйтэй юм аа гэсэн санал дээр суурилсан боловч яг хилцүүлгийн явцд бол эцйн үндэ гарахад бол хүчтэй ерөнхийлөгчтэй парламентийн бүгд найрамдах улс гэдэг
ийм загварыг бол бид нэ сонгоод авчихсан. Тийм учраас энэ засгал дээр хин юугаар хариуцах вэ? Хин юуны өмнө хариуцлах үү гэдэг энэ асуудал дээр маш их тодорхой бус ийм нөхцөл байдал үүсчихсэн. Харин тийм тэгээд манай ерөнхийдөө шүчтэй биш биш. Тэр хүн нэг юм яриад ахын тэгээд тэр нь биелэгдэхгүй. Ялангуяа өөрийнх нь нам дотор намын нам Монгол улсын ерөнхийлөгч өөрийнхөө намын давм гайсыг хурд давхар дээлтэй сайдгүй байгаараа гэж хэлсэн тэгээ хин сонсохгүй юм биш. Хүмүүс тэр ингээд одоо энэ бүхнийг өөрчлөхгүй бол энэ төр засгийн хямралч үргэлжлээд байна л. Ер нь бол асуудал нь өөрөө яг тодорхой нэг хэсгийг нь өөрчлөх тухай асуудал биш. Тоглоом дүрмийн суурь буюу үндсэн хуулиа бол яг сонгодог утга руу нь оруулах юм бол тэр бол дугуй бол өөрөө явна. А тэрнээс өөртөө шинэ дугуй зохиогоод эхлэх юм бол тэр дугуй чинь бол агуулгагүй лээ. Хүн төрлөختний бадаж олсноос өшөө дугуй юм байхгүй шүү. Дугуйгаас илүү дугуй юм байхгүй лээ. Тэгэхээр энийг бадаж аваад тусгана гэд. Тэгэхээр та одоо ер нь бол энэ үндсэн хууль саяын хамгийн сүлд өгсөн саналынхаа дагуу өөрчлөлт хийнэ гэж бодож байгаа юм байна тийм ээ. Яг уу би ажлын хэсэгт ажилласан гол концепцо тэрийг бол суурлах хэрэгтэй гэж үзэж байгаа. Дээрэс нь бол 1992 оны үндсэн хуулинд бол төр орон нутгийн өөрөө удирдлах байгууллага хоёрыг салгасан байхгүй. Тэр утга нь авалцсан юм бол аймаг нийслэлийн иргэдийн хурал, сумын иргэдийн хурал, багийн нийтийн хуралд бол нам өөрөө оролцохгүй. Ер нь орон нутгийн нам бол улс төрийн үйл ажиллагаа ийм идэвхтэй явуулаад талцуулаад авах шаардлага байхгүй. Аймаг хотын хэмжээнд аймаг, хот, сум, дүүрэг, баг тэр иргэд өөртөө нэрээ дэвшүүлээд ямар нэгэн улс төр оролцоо. Чи Улаанбаатар хотын дарга болыг иргэд нэрээ дэвшүүлж чадахгүй шүү. Тэр бол нээлттэй. Тэгээд бидний зохицуулсан зохицуулт дээр бол яасан бэхээр хот болон сумын даргаыг бол иргэд өөртөө сонгодог энэ систем рүү шилжүүлэх гэсэн ийм санал бол тусгагдсан байна. Үндсэн хуулийн өөрчлөлт санал. За цаг хугацаа байгаа учраас танд хувийн чанартай хэдэн асуулт байх вэ? Хэдэн хүүхдтэй вэ? Хоёр хүүхдтэй. Хоёр хүүхдтэй. Хэдэн настай? Одоо 29-д 22-т. Одоогоос нэг 10 жилийн дараа хүүхдүүд чинь том болоод одоо том болцсон байна тийм ээ. 29 настай. 10 15 жилийн дараа хүүхдүүд чинь манай бол ийм улс төрийн хүн гэж хэлвээ хэлнэ гэвэл одоо энэ бүх энэ хэл яриа энэ юмний дараа та өрийгөө ямар маягаар харж ийн вэ? Тэр хүүхд чинь бас тэгж хэлэхээр. Ер нь яг хөө манай хүү надаас бол асуудаг байсан л та. Би бол маш өглөө гараад оройтдаг, маш их ажилтдаг байсан. Тэгээд аватаа ер нь түүхэнд үлдэх гэж ингэж их ажилтдаг юм уу? Та ингэ гэр орондоо жоохон анхаарал тавьвал яасан юм бэ? Тэр бол дунд сургуульд байхдаа асуудаг байсан асуулт нь. Одоо бол ингэж өөрөө том болсон. Тэгээд ихтэй сургуулаа төгсөж юм тийм ээ. Нөхцөлөдлөг бол ажил хийж үзэж, сурж, давхар ингээл олон юм харьцуулсан нийцэд бол та бол үнэхээр бас улс их орныхоо төлөө те маш хэцүү ажлуудыг ап ман бол бас ингээд хувь цохолоор үүрээд гардаг юм байна. Тэгээд энэ ч нэ бас ингээд маш хэмжээгээр шүүмжлүүлдэг юм байна. Хүмүүс бол хийсэн ажлыг ойлгохгүй юм байна те. Тэгээд он цагийн дараа бол хүлэн зөвшөөрдөг юм байна гэдгийг бол яг биеэр мэдэрч байгаа. Тэр утгаар нь бол одоо бол ойлгохдаг болсон гэж ингэж бодчих. За амдэрлийн хамгийн хэцүү өдөр юу байсан бэ? А ямар нэгэн байдлаар итгэл алдах тэр үед л амдэрл бол хэцүү байдаг байх гэж бодож байгаа. Яг ингээд энэ асуудал сая офшортой холбоотой. Би бол урд нь яг хувь хүний хувьд бол нэг айхтар юм том алдаа гаргаад нийгмийн одоо дунд ин хилцүүлэгт орж үзег үлдээ. Юу нэг яг хийсэн ажлаа дараа шүмжил бол зөндөө гэдэг гэсэн. Тэг манай гэр бүлийн хүн бол надад яг энэ хүнд үед бол битгий бууж өгөрөө. Тэгээд даш болбурван тэнгэр шиг вэ гэдэг шүлгийг надаа ингээ хөвлөөд өгсөн. Би бол ингээ үргэлж тэр шүлэгтэй хамт байдаг. Даш болбур за бид нар бол нэг үеийн оюутнууд. Өөрөө манай Москвагийн сургууль намаа төгссний дараа ирсэн. Ер нь энэ үеийн хүмүүс за тэгээд арай залуу та нар ингээ энэ бүхнийг юм үнэхээр ямарч байсан гэсэн юм тэнгэр шиг байж авж явах тийм шаардлага тэр тэргөө гарчлаа л да. Танд амжилт хүсье. За хэрэгэл. За хүнд үзэгчтэй өнөөдөр манай дефакто нэвтрүүлгийн зочноор Монгол улсын хурлын гишүүн, Монгол улсын сайд Баяр Цогт оролцлоо. Их баярлалаа.